Зөндөл 10% гэж байна. Яа зөндөл удаа ирлээ шүү дээ. За яг хөө ер нь хүсэж мөрөдчихсэн сонголт уулд явагдлаа. А миний тооцоолж ирснээр улс төрч хүний хувьд 76 суудлыг ер нь ардын намх авах бүрэн бүх одоо нөхцлүүд бүрдсэн байсан. За энд бол коронавирус маань бас их туслалаа. Юу вэ гэхээр Ахмадуудын тэтгэврийн зээлийг тэглсэн. За Ахмадууд маань үндсэндээ 2-3 жилийн тэтгэврийнхээ мөнгөөр хүүхдээ эрхлүүлж пүрүүс маш яваад өгсөн. Өөсөө шинэ хосуудаа нэг орон сууц, ганц өрөө 2 өрөө орон сууц авахт нь урдчилгаа болгоод өгсөн байсан. За ингээ гэр орны том зовлон байсан энэ үр зээл дарамт. Тэгээд энэ гэр орны том зовлон болсон байсан учраас энийг тэглэнгүүд Ахмадууд маш их баярласан сая энэ сонгуулаар. Тийм учраас айч 30 40-дөг бүгдээрээ сайхан шинэлэг дээлээ өмсөд сонгуулаа очиж ардын нам зурсаа. За энэ нэг шалтгаан. Хоёр дахь том шалтгаан хүүхдийн мөнгө. Коронавирусыг тохиолдуулаад олон хүүхдээ эмэгтэйчүүдийг дэмжиж, эхчүүдийг дэмжиж мөнгө өгсөө. Энийг бас ардын нам жоохон мөнгөж гэнэ гэж хүлээж аваад бас саналаа өгсөө. За дараачийн бас нэг мөнгө. Ямаа болгоны тоогоор 60,000 төгрөг малчдад тарааж өгсөө. Энэ маань орон нутгийн малчд төрийн минь сүлд ардын нам маань мантгаа гэж хүлээж авах уриа болсон. Энэ нэг том санал өгөлт болсон. За дараа нь 2016 онд 60 тэрбумын эзэн инх болтын хийсэн нэг том ажил бий. Тэр үхээр сонгуулийг мөнгөөр хийдэг болгосон. Саналыг худалдаж авдаг ажил хийж эхэлсэн. Энэ жилийн сонгуулийн үнэ бол 60-аас 100,000 төгрөгийн үнэтэй байсан. Саналаа өгөх юм бол. За дээлийн өмсөд өглөө саналаа өгөөд ирээд 100,000 төгрөгөө аваа гэдэг ингээд уриа гаргацсан ил тавьсан байсан. Ингээд хаан банкн дээрээс очиж бүгдээрээ мөнгө авцгаасан. Ингээд манай залуучууд очиод дээлийн өмсөд 100,000 төгрөгөө аваад саналаа худалдацгаа. Болсон юм нь. За энэ удаагийн сонгуулаар 16 оны сонгуультай яг ижилхэн сонгууль болсон. Би даагчтай оронд шинэ би даагчдл орлоо шүү дээ. Дуучин Жавхлангийн оронд алтан хууиг орлоо. Нөгөө Эрдэн тест өссөн Баастаг хүүгийн оронд хин нүлээ? Гамбатар нь орлоо. Тэгээ бус тоон үзүүлэлтүүд бол яг хэвэр байсан. Болж байгаа юм. За тэгэхээр би энэ бүх бурууг хэн тогтж гэнэ үү гэхээр Арцсан нам тогтж байгаа. 1990 оноос эргэд залуучуудад энэ арчлын үн цөлсийг өгч чатаагүй, өгөөгүй. Зөвхөн хуваа хийж, хувилдаж хувааж идэх замруулд явж ясны үр дагавар юм. Эргэд маань сая энэ сонгуулаар та нар анзаарсан бах. Нэг ч сурчлагын материал үзэд тооц сонирхоогүй. Намууд ч нэг ч өлегтөө мөрийн хөтөлбөрөөр зориг зорилтоо иргэдэд танилцуулаагүй. Зүгээр л үр энэ таван жингээр мөнгө уралд тараацсан. А иргэд бол мөнгөө хүлээжсэн. Болсон сонгуул бол энэ. Тэгээ одоо нэг ийм асуудал гарч байна. Сая өнгөрсөн 4 жил бий ч бас энэ залуучууд ч энэ шударга бос явдлуудтай их шүмжэлтэй хандаж тэмцэж ирсэн. За дээр нь энэ жиду офшор энэ бүх мөнгийг ярьсан. Бүтэн 4 жил ярьсан. Яг тэр хэвээр нь буцаага сонгоцгоосон. Энэ юу харуулж байна вэ гэхээр дахиад Монголд эрхчлэлийн тухай ярих шаардлагагүй байна. Дахиад Монголд арчлалын тухай ярих хэрэггүй байна. Дахиад Монголд офшорчдын тухай яриад хэрэггүй байна. Одоо хэрвээ энэ ардын нам гарч ирээ дургуутсаад энэ ерөөсөө биднийг ингээ баллаж байгаа нэг хэдэн хүн байдгийн шударга ёс ярьсаар бод нэр нүрийн. Тэгвэл энэ хэдэн хүнийг аваачаа шоронд хийж байгаа цаазаар авах нь л үлдсэн. Болсон юм тийм. За би 28 жил явж байна. Бизнес бүх ажлаараа 28 жилийн хугацаанд дарамттай байсан. Би энийг ярьдаггүй. Бүх юм дээр би ярьдаггүй. Тэ, ишиг шиг майлдаггүй. Зүгээр хурагш босоо л яваа.
Тэгэхээр би энд хорсон дээр тэр биш юм аа. Харамсалтай байна. Ер нь бол одоо манах шиг юм шившигтэй ичгүүртэй сонгуульд хийж байгаа улс орн энэ дэлхий дээр алгаа. Иргэчлэг тусгаар тогтнолоо 100 мянган төгрөгөөр худалдаачаад юу ч болоогүй юм шиг маргааш нь танд саналаа өгсөн шүү дээ. Та нарт саналаа өгсөн шүү дээ гэж худлаа ярьдаг нь даанч харамсалтай надад санагддаг. Тэ. Facebook, Twitter бүх мэдээллийн сайтуудаар ороход дэмжиж байгаа, дэмжих гэж байна гэж хашгираад байдаг. Гэхдээ хизээч хинж дэмжээгүй л байхгүй. Хизээч хинж дэмжээгүй. Тийм учраас энэ жилийн энэ сонгуул яг 16 оны 60 тэрбумын хэрэгшиг 120 зүгээр тон нэмэгдсэн байхгүй. 50 мянган төгрөгөөр санал худалдаж авчихсан бол одоо 100 мянгаар худалдаж авсан. Ийм л сонгуул болсон. Яг болсон юм. Тэгээд иргэдээ нэгд надад санал өгсөн. За дээр нь шударга ёсны төлөө сэтгэл зүрхэн зохиж явдаг нийт иргэдэд хэлэхэд та нарт маш их баярлалаа. Урт удаанаас жад жаргалтай амьдралаа дуусгах хэвээр хүн гэдэг антай. За харин тэр үзэл бодлого саналаа худалддаг. Морь үнсэн толгоогүй хүмүүс ийг одоо яах вэ гэдэг асуудал маань хүн амын дийлэнх нь болчиход байна. 60-70 мянган, 60-70% нь. Тэд нар өөрсдөө юу гэд нэрлэдэггүй хэр бид нар ядуу байхгүй юу? Бид нар өсөж байгаа байхгүй юу? Тийм учраас бид нар мөнгө авч байгаа маа гэж ярьдсан билээ. Тэр хүмүүс одоо дахиад хэлэхэд хувь зээнд одоо ирлэр. Тий. Бид нар дахиад жидүү ярихгүй. Нин үг ярихад. Бид нар дахиад офшор ярихгүй. Одоо офшортойгоо жидүүтэйгээ энэ мөн муухай бүх юмтайгаа эвлэрцгээ. Дахиад бидний илүүдтэй юм яар. Бид нар ч гэсэн сонгуульд харин залуу насуудаа зориулж цаг хугацаагаа зармааргүй. Яг нин үг ярихад. Тийм ээ. Одоо ингээ орон нутгийн сонгуул болно. Орон нутгийн сонгуул дахиад юу болох вэ? Дахиад мөнгөний сонгуул болно. Дахиад хэн хэдэн төгрөг өгөхө тэргээр гарна. Төрийн эрхэнд Монголын ард түмний эрдэнсийн санд хэн ойрхон байгаа? Тэд нар тэр мөнгнөөс аваад зацсан. Тэ дахиад тэд нар гарч ирнэ. Тэгээ бид нар одоо ийм өрвөлэтэн дотор эргэж байж байна. Энийг ганцхан өөрчлөх асуудал ганцхан л асуудал. Энэ бол хувьсгал. Тэгэхээр хувьсгал хийх гэхээр бүгдээр аймаха бэлтгэж хувиа хичээсэн ийм хүмүүс хэзээч хувьсгал хийдэг юм бэл. Тэ. Яг нин уу ярихт. Тийм учраас одоо би улс төрчмийн хувьд тарж хахад хувь зээнд эвлэрэх хэрэгтэй. Тэр жижигүүгийн сан байж байгаа жижиг дунд үйлдвэрийн сан. Энийг их хурлын гишүүдэд хувьчилж өг. Тэгээд тэд нар тэндээс мөнгө авдаг болог. Ягаад гэхээр иргэд маань тэднэрээс одоо нэг их хурлын гишүүд доотлон хараад байхад зардал нь бараг миллиард гаруй төгрөг зарсан. 3 гишүүнтэй газар 3 миллиард, 2 гишүүнтэй нь 2, 5-тай нь 5 миллиардыг зарсан. 100 мянгаар бодоод үзтээ та нар. Нэг санал 100 мянган төгрөгөөр худалдаж авч ийн гэж бодоод үз. Тэгэхээр 3 нэр дэвшигчтэй газар бол 30 мянган санал худалдаж авч байгаа хөөхгүй. 30 мянган санал. Дахиад орон нутгийн сонгуульд тийм болохгүй гэх үнцгүй байхгүй. Яг энэ чигээрээ яваад орон нутг маань бас ардын нам ихэнх суудлыг авна. Би энд бол эргэлзэхгүй байна. Тэгэхээр бид нар одоо орон нутгийн сонгуульд орох хэрэг байна уу? Тэнд ор цаг хугацаагаар зарах хэрэг байна уу? Тэ. Өнөөдөр одоо би өөрийнхөө тойрог дээр ингээ харж байхад таныг дэмжиж байгаа. Та хэдийг өгөх юм? Өмнөгөхгүй бол таныг дэмжихгүй байх. Та ер нь гарахгүй байж магадгүй гэдээ надад маш олон одоо хамт ажиллаж байгаа багийн нөхдүүд тэгж хэлж байгаа. Тэгээ би тэгж хэлсэн. Надад битээ дэмж. Яах вэ? Битээ дэмж. Яах вэ? Гаргаж надад битээ дэмжээр. Яг багаар нь энэ улс орн ард түмэн өөрчлөлт байгуулт хий гэж бол багаар нь дэмж. А надад ганцхан дэмж гэж бол битээ дэмж хэрэггүй. Хоёрт сонгуул гэдэг бол миний төлөө гэж болохгүй. Өөрсдийнхөө төлөө. Та нарын амьдралд болохгүй байгаа ч тэгвэл саналаа зөвөг, саналаа шударга уу, хариуцлагатай бай. Ийм л шаардлага тавьж явж ирсэн. За дээр нь ер нь бол энэ хоёр сонгуул маань ингээ үндсэндээ казино шиг рулет шиг болчлоо ингээд. Зүгээр л мөнгөний уралдаан.
ямар ч улс төрийн ойлголтгүй. Тийм учраас одоо нэгэнтээ 100 мянган төгрөг авсан юм чинь 100 мянган төгрөгөө ингээ сайхан 4 жил хуваагаад хүний өвзөө кино үзсэн байлгүй дээ ихэнх нь. Андрей Соколов гэж нэг жолооч нэг Германы SS-ийн баяр дээрээс нэг жоохон саалаад алхавчад ингээд жижигхан гарамлаад бүгд төр хөтдөг. Тийм учраас 100 мянган төгрөгөө 4 жил хэрэглэх хэрэгтэй шүү. Амдирал одоо энэ коронавирусаас улж ийж маш хүндэр хандлагатай байгаа. Ажилгүйд л газар авсан байна. Тэ хоол хүнсний нөөц их баг байна. Цалингаа тавьж байгаа аж ахуйн байгууллагууд алга байна. Яг нин үг ярахт. Нин үг ярахт. Тэгэхээр манад би одоо нэг хүний хувьд хэлэхэд би бас эцэг хүнэлтэй 5 хүүхэдтэй. Мак гэдэг компани Захирал Нямташ гэдэг хүнийг сонгуулаар би их өрөвдөж харж ийлээ. Яг тэр би аав учраас. Тэр хүүхэд буруу байноу зөв байноу тэр аавыг би хараад айгүй өрөвдсөн. Хөр хит өсн буралдаад хүүгийнхаа төлөө явж байгааг ин хараад. А мак компани яг л буруут ба. Цементи үлдвэр бариад уу? Болок барилгын болок бетоны үлдвэрүүд бариад уу? Монголд өнөөдөр юм хийсэн хүн хамгийн адгийн хүмүүс болж хувирдаг. Монголд хөрөнгө оруулж үлдвэр барьж юм хийсэн. А юм хийдгүй амаараа чилчдэг эх орон дүр эсгэгч нар бол Ардын Баатар болж явж байгаад би айгүй харамсаж байгаа. Надтай ч энэ мак компанитай адилхан хувьзээ догчис. Японы Марбини корпорациас зээл оруулж ирж байгаад урт хугацааны 3 үлдвэр барихад надыг бүтэн 10 жил тамалж илдвэр доромжилж ирсэн шүү дээ. Яг болж исэн юм. Тэгэхээр энэ нийгэм маань ер нь хаашаа яваад байгаа одоо ингэ. Хаашаа яваад байгаа гэдэг. За асуулт байна уу? Бараа дагуулчихъя. Асуулт байхгүй ах уу? Би үннийг хэлээ дуусгацсан юм чинь. Өөр ямар үнэн байгаа болж байгаа юмд энэ юм чинь энд байгаа залуучууд ч гэсэн их гонцгор байсан бах мэдээж энэ нийгэмд бас шудраг үнний төлөө явж байгаа гой залуучууд бие бие. За асуулт байхгүй бол дан чарамсалтан. За шинэ өвслийн тэргүүнээс миний бие өнөөдөр аль биесээр огцорч байгаа гэдэг дуулгаж байгаа. Тэ. Энэ бол улс төрийн соёлын хүрээний асуудал байгаа тийм. Тэ. Тэгээд дүрм журмынхаа дагуу шинэ намын төв зөвлөл хуралдаж дараагийн дарга томлох ёстой байгаа. Тааж тэгээ гадаад гараа зогтчих юм шиг. А нэг мөсөн бүх ноосоо тушаагаад ингээд бүх юмаа тушаагаад явчих гэж байгаа юм биш үү? Тэгээ зөв бас зөв л арга байна. За өөр асуулт байхгүй тийм. Тэгээ сум багц. Аа үйтлээ.